хам байхын үг таарах. Өсвөрөөсөө зориулсан бид тэр уралдаан зингээд бидний ангийнхан нэгжүүлгийн энэ удаагийн дугаар ихэд фильм болоод байна. Манай өнөөдрийн дугаар цаа эхний дугаар зургуулын 11-ийн хаан гэсэн. Тамиг дуусах цаг ивэн хоцрон нэг бүсрээ орц хоёрын хараа тавьчихсан. Сэмэн өвч таны өнөөдрийн дүгүүрийг ямарсан манай нэвтрүүлгийн орлогыг хүлээн авах анхны долоороо манай студид зочлон бас ангийнхнаа авахал самбар сурах гэсэн тань баярлалаа. Нэр мэлээ? Одоо сурт. Одоо сурт дэлгөө тань. Гай ангиа танилцуулах шүү. За манай анги бол 11-ийн А анги. За энэ анги маань маш сэргэлэн цовоо хөвгдүүдтэй авахал самбатай за өрсөлдөгч одоо багийнхан та өрсөлдөхөөр энэ тэнцэг өрсөлдөхөөр одоо өнөөдрийн тэмцээн төрөлсөн шүү байна. Айгуу авахал самбатай гэж нэлээ сонсон тоо. Авахал самбатай. Өмнө нь уралдаан тэмцээнд орж исэн, нэвтрүүлэгт орж исэн анги амжилт түүх юу байна вэ? Аа манай ангид энэ жилийн, энэ хичээлийн жилийн сургуулийн тэргүүний шилдэг сурагч амжилт суралцж байна. За мөн түнчлэн нийслэлийн хэмжээ зохиогдсон эдийн засгийн олимпиадаас алт мөнгө хүрэл авсан сурагчид суудж байна. Мөн спортын урлаг, урлагийн аль аль талын авьяастай ийм сурагчтай ийм хамт олон баамаа. Сайн байна уу хөшөө өдрийн мэндийг. За сайн байна. Таны алдар нэр юм блээ? Сургууль фай гэдэг. Харин дэс нэг сургууль 11-ийн бэ анги болж байгаа. 11-ийн бэ. 11-ийн бэ гэсэн. Аа та ер нь хэдэн анги төгсгөж байв дээр төгсгөн байгуудаас. Би 11-р анги бэ 60 байсан шүү дээ. 7-р 7 анги төгс. Би одоо энэ сургууль 35 жил багшлж байна. 35 жил багш болж байна. Тийм. Энэ анги хамгийн ахлах анги. Бидний төгтөнд жиж аваад жаргал хүрч байгаа. Энэ их буянтай үйлс юм бас төгсгөлийг тавьж байгаа юм байна бас багштай гойдын болоороо багшаа хайлаа гэж бас би дамжуулж хэлмээр байна. Яг үүнтэй юм аа багштай хоёр анги маань оролцож байна. Хоёр анги маань гурван үе шаттай тэмцээнээр өрсөлдөх ёстой. А гурван тэмцээнээс маань түрүүч хоёр ялт юм уу эсвэл гурван ялт авахыг бас үгүйсэхгүй. А ялсан анги маань өнөөдрийн дугаараар ялж болох ёстой байна. Ингээд ихтэй тэмцээн ямар байхыг бүгд нэгтгэж хамтдаа сонирхсоо хоёр анги бас ажилтсан. А яг нэг манай нэгжийн өнөөдрийн дугаарыг хамгийн ихээр үзэх гэж байна. За хамгийн ихээр тэмцээ маань багштай бэлэг байр гэж байгаа. Анхан тоглоом маань хамгийн хүчтэй багштай бэлэг байр гэж байгаа. Энэ цан хэр их бэлэг байдаг вэ? Багшаас хэр их бэлэг сонгох сонирхолтой. Сонирхолтой. Тэр байна аа. Аа. Хавтаар нэг байрын 9 сарын нэг байр. Юу нэгэн хэр байх таныг их баярлуулж байна. Баярлалаа яхаа. Тэгээ багшийн ер нь баялаг шалтгаан сурчны амжилтаас их шалтгаалдаг гэж бодчих. Манай багш юу? За миний нэг хамгийн багштай сайд миний төрсөө 60 сая 2-нд болсон. Манай ихэн гадаа захсаад зөрхөн хэрэгтэй өөрсөд бас захсаад тэгээ таарч байцсан юм аа. Сургуулийн үүднээс үлгээ засаж байсан. Тэтгэлтэй. Тэтгэлтэй. Хамгийн багшралтай байгаад багштай юм. Баярлалаа. Аа одоо бол хоёр багш байна. Хоёул биш аль нэг нь ангийнхаа хүүхдүүдээс билег авах хэрэгтэй байгаа. Ангийн хүүхдүүд маань хэрэг авахалчтай байна багштай. Хэр сэтгэл гаргаж байгаа гэдгээсээс одоо шалтгаална тийм ээ. Эхний тэмцээний дүрмийг танилцуулъя. Хоёр анги болоод анги тус бүрээс 5 хос гарч ирсэн байна. 5 хос хүүхд маань хос хосоороо дэвшээ доош охлоо байж 5 сууж болсон. Альмиг хүзүүгээрээ дамжуулах хэрэгтэй. Эхний хос альмиг дамжуулж дуснагч дараагийн хос руу нэж гэлэн. Ингээд явсаар аль анги маань төрүүлж багштай альмиг аваад чиг багштай билэг байна. Тэр анги ялагч болно. Ойлгомжтой. За, 1 2 3 1 1 2 ангийнхын дэмжлэгээр 3 4 5 багсан. Бүгд хүчээр гар авчихгүй. Залан гараараа байж. За, дараагийн сүнэж гэлэн. 3 4 5 Үтгээр альмиг дамжуулахад гар оролцохгүй байхыг анхаарал. Гар оролцох юм альмиг доош ундаасан тохиолдолд даалгарыг дахиад хэлснээс нь гэж боддог. 2 3 4 5 Даалгарыг дамжуулж байна. Хэрвээ альм газар унасны бол даалгарыг хэлснээс нь үүсгэх ёстой болно. 2 3 4 5 Яа дамжуулж байна? Ангийнхаа зүйлчдээр яасан бай 11-ийн фэнд маань бүгд автера явж байна. Заараараа байж байна. Түүнийг нэг 2 3 4 5 зүгүүс. Яа байв юм?
ялгаа явчихлаа тийм ээ. Та баярлалаа. Сэтгэлтэй байгаас манайх мундаг ашиг. Энэ суугаасаа мундаг л да. Анги хүч бай хөс хүч хөдлөмөр бүх юм ашиг хүч танд. Шагналаа авчихлаа. Олон хүмүүсийн төс ингэсэн сайн гайхаж. Шагналаа самс үзэлтэй байлаа. Амс шүү дээ. Амс л таа. Эхлээч юм. Юу гэх таа. За баяр хүргэе надад. Нэг манай өдрийн дугаар юм. Эхний тэмцээн маань их өндөрлөж байна. Аа, эхний тэмцээнд 51-р сургуулийн 11-ийн Б ангийнхан аль нэг багштай амжилттай авчирч өгсөн. Ингээд өсөлтөөний тоо нэрцээ. Нэг тийм дараагийн тэмцээн явах тэмцээн болох бүгдээр автаа хацаа. Хоёр тэмцээн маань их бэлэн болсон. Хоёр тэмцээнийг маань орон төв хүүхдүүдээр болоод үргэлжлүүлсэн бол бас бидний төсөлтөөгөө бидний ангиасаа нэгтгэж үүсгэсэн. За мэдж байгаа. Асуулт хариултын тэмцээн байлаа. Асуулт хариултын тэмцээнд 2 анги маань дундаа нэг асуулт 11 минутын хугацаанд биеэрээ хариултыг бүтээх ёстой ба. Дандаа нэр үг байгаа учраас гайгүй. За анхааралтай сонсороо эхний асуулт. Монголын нууц товчоон гардаг улсын гол ам. Цаг явсан. Бүтээж дууссан байна. Монголын нууц товчод гардаг улсын гоо баг гэсэн байна. Тэмээ хин гэж бодож байна. Үглээ. Яг юм болов гэдэг. Үстэвчэн. За, энэ үс их тийм ээ. Байж болох юм. Ямар хитүү хэмээ үс үү. Ани хатаг байсан энэ юм зомж байгаа үгүй шиг байна. Үс үү. За, үс их байж болж байна. Хэрсэг. Үс их байж болж байна. За бас уус байж болж байна. Илсэг. Ямар том. Өөрөнгө ихний үсэг томор байдаг тийм ээ. Чинь шинж. Ундуур нь том үсэг ялж байгаа. За ил үсэг байж болж байна. Аа үсэг байж болж байна гэж чихтэй. Аа үсэг байж болж байна. За энэ. Сэтгэлдээ хавсыг өгч юм даа. Монгол. За баяр хүргээ амс үгийг амжилттай хүсье. За энэ талаас 11-ийн Б ангиас харъя. Тийм үсэг. Усик хэрэг хэв усик бас байж болж байна. Ариха хоорондоо нэг маргалдах ч байгаа юм уу? Нэг хүмүүс нэг ийм хөдөлгөөтэй байсан гэдэг. Дугаан нэгтсэн зогсож явах юм. Ийм асуулт. Ийм усик ээ. Аха. Ийм усик юм уу? Тийм. Нэг чиг юм чиний өөр чинээр. Инэрэл. Инэрэл юм уу? Чиний нэр? Сэлэнгээ. Аа, хоёр ингээд нэрэнд ийм усик орсон болохоор та хоёрыг ийм усик болгочих юм уу? Юу байсан зогсож байна. Аавсэг дангаараа яв. Үтсдээ хараарай аавсэг хийв бэ. Аавсэг. Харси. Харси. Харси дүүхэн зүйл юм байна тийм ээ. Ямар ч ихний асуултанд 11-ийн аа юм амжилттай байсаа баяр хүргэе. Ихтэй бодоогүй дахиад 13 асуулт байгаа хүмүүс ээ. Хоёр дахь асуултыг анхааралтай сонсоораа. Яманы тоогоор дэлхийд тэргүүлдэг ор цаг явсан. Манай Монгол улс бас тавш мадара тоосоор дэлхийд тэргүүлсэн. Цаг дууссан шүү. Нэг ч хүлэхгүй. Я үзэгчтэй юм үсэг байж болж байна. Аа үсэг. Аа үсэг. Аа үсэг. За, яг болох юм аа тийм ээ. За, энэ цагаасаар дэрчсэн шиг яа. Энэ үсэг юм уу? Аа. Энэ үсэг. Гэвсэг. Гэвсэг үү тийм ээ. Энэ цагаас нь үсгийн алдаа ямар их байна. Аа, нэг манай том үсэг маань тэнд өчсөн. Аа үсэг. Аа үсэг үү тийм ээ. За, үсэг ил үсэг биш. Нэр юм бишээ. Гэрхэн. Ямар хэцүү юм бэ ийм үсэг гэдэг нь. Өөр үсэг бүтээж болохгүй байна уу? Надад хэлэх хэрэгтэй. Үгүй шээ, би гоочмаа мэрэгнэр үгийн ихний үсгийг бүтээж өгөхгүй. Үгийн хамгийн ихний үсэг том байдаг гэдэгтэй. Төгсгөх нь юм уу дундуур л нэг том үсэг яваад тээ. За Монгол гэдэг хариулсан байна ямар ч баяр хүргэе. Хэ хэ үсэг гэнэ үү? За хэ үсэг бас байж болж юм. Яа үсэг яа. За гайхалтай гайгүй яа үсэг.
Зяан бүрэн орсон загалмай шиг Христийн юм шиг чи юу лээ? Тэр үсэг үү? А үсэг. А үсэг байж болж байна. За сайн уу? Сайн. Тэр үсэг үү? А нэгээр айл амбараа дөрөвдөг хүмүүс гэдэг шүү дээ. Эсвэл баярын наадам найрын үеэр нэг альхныхан тун хитэрсэн хүмүүс бас ийм байдал байдаг. Нэр юм лээ. Алтаунд. Тэв үсэг үү? Ага тий. Чичирцэн. За тэв үсэг байж болох юм аа. Баяр үргэ ямар ч юм үгийг амжилттай бүтээсэн. Зөвчтэй асуултын хариултыг та бүхэн үгийн асуултаа Ямааны тоогоор дэлхийд тэргүүлдэг орон аль орон бэ гэж асуусан байна тийм ээ. За 11-ийн А ангийнхан маань болохоор а хөдөө гадаа явхад тийм ээ. Ямаал мэдэнд нь харагддаг бол наадам найраар айлт очиход ямаал гарч идэг бол тийм болохоор бас манайх ямаагаар илүү гэж бодсон байж болзошгүй. А 11-ийн Б анги маань бол хятад гэсэн хариулт өгсөн байгаа. Зөв хариулт бол хятад орон байлаа баяр хүргэе. Ингээд хоёр анги маань хариултын цаор 1-1 болсон. Өлсөн хоёр асуултанд аль анги нь амжилттай хариулт тэр анги нь хоёр дахь тэмцээний ялагчаар тодорхой. Бүрэн боломжтой байгаа болов байна. Манай энэ уушаад талтай орж байна. За хараа 3 дахь асуулт. 3 дахь асуулт. Монгол улсын хамгийн анхны доктор цаг явсан. Цаг болсон шүү. За. Ашгүй нэг юм юм хүмүүс өссөн гэдэг. А үгүй. Ихний үсэг том байна шүү дээ. Ир үсэг үсгчтэй. Ер үсэг болж байна. Энэ үсэг бас байж болж байна. Чэ үсэг. Гэхдээ ингэ юу залгуултай юм бэ? И үсэг бас хоёлаа. Цугулчих юм уу? И үсгийг яагаад өөр хөвгдүүд дахиад өгдөж болох юм бэ? Харин сая хөрөлцөнгөө. Хөрөлцөнгөө. За чэ үсэг, и үсэг бас байж болж байна. Ин. И үсэг. Мхм тэгээд ин. Энэ үсэг байлаа. За. Ринчин гэсэн хариултыг өгч байна. 11-ийн 11-ийн анги байна. За. 11-ийн Б ангийг бүгд хамтаа сонирхцгаая. Ир үсэг. Ир үсэг. Байж болж байна үсэгчтэй. Е үсэг. Е үсгийн сүрэг нэр хэмбэ. Ихсэн. Ихсэн хаа. Ир үсэг байж болж байна. Чи үсэг. Чи үсэг байж болж байна. Е. Үгүй ээ. Үгүй ээ. Тийм үсэг. Үсэг байж болж байна. Энэ үсэг. Энэ үсэг байж болж байна. Тэгэхээр хоёр ангийн хоёулаа бэмби ринчингвар нэрийг зөв хариулт гэж үтсэн байна. За гоцоо авч авч. За. Монгол улсын хамгийн анхны доктор хэн бэ? Яагаад бэмби ринчин гэж утсан бэ? Манайх мэдчих юм шиг. Чи бол өөрөө л хэлэхгүй. Би бас. А олонхоор тагцсан байна. Тэгэхээр ринчин болж байна. Босоос би хаасан. За. Аугаса анги бүрт нэг сая юм итгэхгүй хүн байдгаа байдаг тийм үү? Тийм, тэдгээрийн нэг бас би өөрөө арамшилтай байсан байсан гэдэг. За, бимбер эн чим зөв хариултыг 2022-аа зөв хэлсэ. Гисэг хэдийч 60 чавхан зурлахад нэг нь төрүүлгээ гэдэг шиг. Аль нэг анги маань оноогоо авах ёстой байгаа. Бимбер эн чим 2 анги маань 2-аа дөрмийн алдаагүй бичсэн хэдийч 11-ийн Бэнг ман минутаас хитэрч минут дуусны дараа үгийг нэмж бүтээсэн учраас 11 аа ба нэгтэг анааж байна баяр хүргэе. Ийхүү асуулт хариултын хайцаа 2-1. Сүүлийн асуулт. Ямар шувуу өөр шууны өөр дүнгэлдэг бай цаа ярсан. Заатай дууссан бодоо өрийг үсгэ барай. За ангийн дараа их туул маань ангийн дараа. Ангийн дараа их туул маань хээ үсэг болсон зогсож байна үсэгч дараа хээ үсэг бас байж болж байна. Ямар шиг вэ? Өөх үсэг үү? За өөх үсэг үсэгч байж болох юм. Хээ үсэг байж болж байна. Өөх үсэг байж болж байна. Өөх үсэг хөхөө хөхөө гэдэг шүү. Оч хий. Ошлэрэг. Буруу хасан чигс буруу хасан сууж байгаа хэрэг байна. Тийм үү? За за цэг дасгалтаа.
11 юм байх бай. Хээсэг. Хээсэг. За байж болчих. Өөсэг. Өөсэг байж болчих. Хээсэг. Хээсэг байж болчих. Өөсэг. Байж болчих. Энэ юу унлаа. Унлаа штэ. Унлаа. Унлаа. Би яг над унгах гэж байсан чинь та хоёр ингэ жоохон дахиад нэг жоохон байлгач болох юм. Танаа хэдэн хүүхдтэй вэ? 28 аа. А ер нь бол ерхий боловсруулалтын сургуулиуд танаа сургуулийн ангид бас 28 л хүүхдтэй байна. Гүү ши. Гүү ячраа. Янз янз тийм ээ. За уулын цэгээр авдаг бол мэдэн шүү дээ. Гинхэн насны өдлөг ми оха. Зайд үзэн дэ болоо баяр үргэн ангихан нэмжээд гэрэ. Хоёр анги байна. Хоёулаа хөхөөгс ариутыг өгсөө. Хэвээ харамсалтай байлаа. Ямар шуу өөр шууны үүрэнд үнгэлдэг энэ бол ойлгомжтой асуулт ч дээ. Хөхөө штэ. Хөхөө бол хоёр анги нь хоёулаа амжилттай байсан баяр үргэн. Энэ хүү дөрөн хариултын нийлбэр дүнгээр Эрдэнэ төгсөл сургууль 11-ийн А анги маань нэм 2 оноотойгоор тэмцээний хөшүүлчлээ баяр үргэ. Ингээд 2 тэмцээнд 2 анги маань нэмэх 1-1 оноотой болсон байна тийм ээ. 3 дахь тэмцээн маань манай үзэгчдийн хамгийн сайн мэдих Майк Джексон бүжиглийн ангараа бүжиглэцгээе гэсэн тэмцээн байна. А хэрвээ 2 ангид маань бүжигч хүүхэд байдаг бол бүжигний нэрсэлтэд бол авьяастай бол дараагийн тэмцээнд нэмэх 1 оноогаа өнөөдрийн дугаараа ялгчаад тодох боломжтой байна. 2 ангид 2 дахь амжилт хүсье. 3 дахь удаа эхлэх гэж байна. Сургуулийн 11-ийн Б ангийнхан бүжиглэхэд бэлэн болсон ангийнхан дэмжээд өгөөрэй. Хайр уу дүрэн жоо. Дараагийн бүжигч. Хөдөлгөөнийг бичсэн баруун доод хотод байгаа дараалтын дагуу бичсэн дээр байгаа хоёр бүжигчтэй зэргийнхээр оноогоо гүйцэх авалттай байгаа. Харж байгаа баруун дээд болонд үржих дөрөв үрж Хоёр хэмээн гаргаад бүтгүүний оноо хүлээж авч байгааг харуулж байгаа ба. Фэйсбүк гэх мэт үнэхээр бүтгүүний хүлээж байгааг уу. Тухайн бүжиглэж байгаа бас. Тэр чинь өөрөө 8900 оноо хоёр бүжигч чинь. 9850 10250 оноо. Дараагийн бүжигч чинь. Манай бүжиглэж байгаа Үчигчд та дөрөв гээд мэддэг бол бас гадаа уулч болно. 12700 оноо. 14100 оноо. Тэмээ надад жижиг ч байгаа хүүхдүүд үчигчд та бас үлж байгаа хаа байх хэрэгсэнэ. Биди чинь. Оо айд бол энэ бол их бас бидний үчиг хийсэн үчигчд яг одоо дэлгэцнэрээс бидээр харж байгаа. Чиг бол 21800 оноо. Дараагийн бүжигч. Хэн тавтай байна? Хэн бадам хайж байна? Очим я хайж байна. Дараагийн бүжигч. Өөрийнхөө гүйцэтгэлтэй зүрхгүйгээр дараагийн дагуу төв хийх юм бол оноо гүйц тав боломжтой. Хэрвээ алдах юм уу өөрийнхөө дутуу хийх юм бол оноо дутуу авах гэж ойлгож байна. Босон горт нь 50 оноо. Бид ингээд нэгдүгээр өнөөдрийн дугаар эрдэм төгсдөн сургуулийн 11-ийн А ангийнхан. Тамиг төгсдөн 11-ийн Б ангийнхан оролцож байгаа. Хоёр анги маань Тэмцээний нэг болсон Майкл Джексон Xbox үүгээр ялсан анги маань өнөөдрийн дугаараа ялж болох боломжтой байгаа. 38350 оноо. 39300. Би бүтгэл алдсан. 39350 оноо. Бүтгэлийг төр хүсгэлтэй хэлэх бол хавга ач байгаа дэгсэн баруун дээд бол үүсгэсэн 3 тэгвэл оноод үгүй өгч байгаа шиг харагдана. 45 оноо.
хэрэгтэйч 11 юм бэж байна. 65 цаг болон 50 оноо 55 үе хүс хүсэж байгаа. Тэгээд дамжсан бол энэ татвар нь бол дискүти өнөөдрийн дугаарыг ялцчих бодох боломжтой. 42700 оноо 34000 оноо 34000 Тэгэхээр хаач байгаа дискүн дээр орон скүл хөдөлгөөний үндгийг өгч байдаг хэрэв хөдөлгөө авах юм бол авахыг шийдвэл учраас бүжигч маань өөрөөхөө тийг бүжиж байгаа мэдээж шүү битүү имоттой бүжиж байгаа сахаа бүр боломжтой байдаг 51500 оноо дараагийн бүжиж чинь агийн хамаа дэмжээдгээрээ 10000 оноо болсоо хэрэв 10000 оноо авч чадсан бол энэ тэмцээний бүхэлдээ өнөөдрийн дугаараа ядарч чадсан оноо 53900 оноо 54,250 оноо хөтлөө оноо дөрөөр үлдсэж гарч ирсэн 57,700 оноо 8,000 оноо төгсөнээ өчигээрээ өшөө 65,000 оноо 9,000 оноо төгсөө өшөө бичгээрээ өшөө бүжиглээ зүгээрээ хэрэв хөтлөө нэг хүлт гэдэг сүв хийх юм бол дараагийн бүжигчээ хөтлөө нэг хүлт гэдэг сүв бүжих юм бол оноо өшөө идэв хүлт гэж орноо 59,000 оноо яасан бэ? Бүжгээ зүгээрээ 8,000 оноо төгсөө. 65,000 оноо давх юм бол ядчаа тодорхой боломжтой. 61,000 оноо. Өшөө бүжгээ зүгээр. 62,000 оноо. 62,500. 63,200 оноо төгсөө. 63,850 оноо. 64,750 оноо. Я 64750 оноо 59% гүйцэтгэлтэй. Уулын гүйцэтгэл бол илүү байт тийм ээ. Өрсөлдөгч анги чинь 55% байсан шүү. А гэхдээ оноо 65350 оноо гэдэг чинь та 1000 гар оноо бол болчоо. Нэгдүгээр баг ялагч бол 11-ийн Б ангийнхан тавьсан баяр үргэлээ. 11-ийн А ангийнхан маань 1500 оноо илүү авч чадсан бол энэ үеийн бөгөөд өнөөдрийн дугаарыг ялагч бол боломжтой байсан хэдий ч чадсангүй. А гэхдээ өнөөдөр ярьж ялцдаг тохиол зорлох юм биш. Ангид болохоор хоёр анги маань нэг үеийн гэх юм аа. Өхөрсгөр өсөлтөд манай нэгтгэл бол зорлох. Оршиж байдаг юм аа. Ингээд нэг хоёр оноотойгоор 11-ийн Б ангийнхаа ялцчаар тодорхой баяр үргэлээ.